Өглөө нэмэнд үзэгчтэй гэгээ өглөө ярилцлагын нэвтрүүлэг маань үзэгчтэй бүхэндээ хүрч байна. За эцэгчүүд нааш анхаарал хандуулаарай. 1-12 дугаар ангийн хүүхэдтэй эцэгчүүд байвал одоо зуны сургалтанд хамруулах гэж байгаа. Маш үр дүнтэй одоо сургалтанд хурдан хугацаанд хүүхдүүд үр дүнгээд харах гэж байгаа эцэгчүүд байвал нааш анхаарал хандуулаарай. За дээрэс нь хоцрогдолтой хүүхдүүд байвал бас эцэгчүүд маань бас нааш анхаарал хандуулаарай гэж хүсэж байна. Тэгээд өнөөдөр зөвлөгөө мэдээлэл хүргэхээр топч энүүс боловсрлын төвийн ерөнхий захирал Найд Цэг хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэндийг хүргэе. За та бүхэн бас өглөөний мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр эцэгчүүдэд зөвлөгөө өргөн, дээрэс нь одоо эцэгчүүд маш үр дүнтэй сургалтыг одоо асуусан байгаа. Тэгэхээр түнтэй холбогдуулаад бас таныг зочноор ирсэн байгаа. За баярлалаа. За манайха одоо 1-12 дугаар ангийн хүүхдүүдэд зориулсан зуны хөтөлбөрүүдэд одоо зарсан байгаа. Тэгээ энэ талаар бас мэдээлэл хүргэе гэж бодож байна. Зуныг бас ашиглаад тийм ээ магадгүй хүүхдүүд маань одоо баг зэргийн хоцрогдолтой. За эсвэл одоо өөрийнхөө төвшнгөөс илүү гүнзгийрүүлэх гэж байгаа. За эсвэл одоо 5 дугаар анги төгсөх одоо тий дараа жил орно. Усын шалгалт, 9-р ангийн усын шалгалт. За тэгээ 11, 12 дугаар анги хүүхдүүд маань бас эртнээс ээжтэй бэлддэг. Тэгэхээр энэ зуны хугацаа бол маш тохиромжтой үе байдаг л да. Тэгээд манад бас орон нутгаас маш олон хүүхдүүд зорж ирдэг байгаа. Тэгээд орон нутгаас ирэх чаа хүүхдүүд бол бас нэлээ их одоо чухал одоо анхаарах зүйлсүүд байдаг. Тэгээ тэр талаар нь би бас мэдээлэл хүргье гэж бодож байна. Тэгэхээр эцэгчүүдийн хувьд бол зуны хугацаанд одоо маш хурдан хурдтай ягаар тий богино хугацаанд үр дүнтэй одоо сургалтуудыг хайж яадаг. Дээрэс нь гадуур бол маш олон одоо сургалтын төвүүд байна. Тэгээд эцэгчүүд судалж байгаа нь олон жилийн одоо тий үйл ажиллагаа явуулсан тийм газрыг сургалтын байна. Тэгэхээр би бас танаахыг судлаа. Маш олон жил одоо тий энэ салбартаа доктортой үйл ажиллагаа явуулж байгаа гэдгээрээ бас онцлогтой юм байна гэж танаахыг бас сонгосон. Манайх одоо яг 10 жилийн ойгоо тэмдэглээд одоо 11 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За энэ хугацаанд яг саяхан тоолсон 13,500 гаруй хүүхдүүдийг сургаж төгсгсөн байна. За тэгээд ер нь бол яг хуу манайх чинь хамгийн гол нь богино хугацаанд гэж байгаа. Тэр тусмаа 100 бол хүүхдүүд маань бас амрах шаардлагатай байдаг штэ. Хичээлээ одоо богино хугацаанд хоцроглоо арилгаад гүнзгийрүүлчээд бусад үед нь бас нэг хөдөө гадаа явчих тийм үү. Яг үүнд нь тохируулсан бас хөтөлбөрүүдийг эрчимжүүлсэн бас сургалтуудыг манайх гаргасан байгаа. За 100 бол хүүхдүүд маань бас хамгийн гол нь амрах бас шаардлага байдаг. Дээрээс нь сурах шаардлага байгаад байдаг тий. Тэгэхээр яг үүнд нь тохируулсан манайх эрчимжүүлсэн за хөтөлбөрөө бас шахсан ийм одоо сургалтууд эхэлдэг. Жишээ нь хэм бол одоо 2 сарын хөтөлбөр байдаг л да. 2 сар дотор эхний 1 сарда бол одоо хоцрогдол арилгах буюу суурь маш сайн тавих. За тэгээд 2 дахь сарда бол гүнзгийрүүлэх ийм одоо сургалт байдаг. Энийгээ яг одоо 7 хоногийн 3 өдөр ордог гэсэн бол бүр 6 өдөр оруулаад 1 сар болгож өгдөг байгаа. Тийм. Өдрийн хідэн цагаар хүүхдүүд хичээлэх боломжтой байд, ямар ямар хөтөлбөрүүд байна, зуны одоо ямар ямар эсэлдэг авч байна. За манайд математик, монгол хэл, за англи хэл, за тэгээд хим, физик, нийгэм гэсэн ийм хичээлүүд байгаа. Биологи гэсэн ийм 7 төрлийн хичээл байдаг. Тэгээд бага ангийн хөтөлбөр, дунд ангийн хөтөлбөр, за тэгээд ахлах анги, эсэлтийн өрхийг шалгалт гэсэн ийм одоо тос бүр хөтөлбөр байгаа. Өөрөөр хэлэх юм бол нас насаараа ангилсан. Өөрөөр хэлэх юм бол одоо юу гэдгийг том хүүхдүүдийг жоох хүүхдтэй хайлцуулдаггүй гэсэн үг. За тэгээ нэг ангид бол нэг 12-оос 18 хүүхэд сууна. За тэгээд энэ нь бол мөн л адилхан насаараа айлгаатай. Бага ангийн хүүхдүүд бол нэг 10-12 хүүхэд суудаг. За дунд ангийн хүүхдүүд бол нэг 12-15. За тэгээд ахлах ангийн ээш хүүхдүүд бол манайхаас нөгөө хүүхдүүдийн насны онцлог учраас бас 18 хүртэл хүүхдүүдийг суулгаж болж байгаа. За тэгтээ хамгийн гол нь багш бол яг хүүхэд бүртээ тулж ажиллана. Яг манай онцлог бол тэр байгаа. За дээрэс нь нөгөө хүүхдүүд төрөл бүрийн төвшөнтэй, за их олон газраас ирж байгаа, за магадгүй гадаадаас ирсэн хүүхдүүд ч бас байдаг л да. Тэгэхээр ор сургуулийн, ихтэй сургуулийн ч гэдэг юм уу, яг одоо үндсэн Монгол хөтөлбөрөөр хоцорсон ийм төрөл бүрийн одоо төвшөнтэй хүүхдүүд байдаг учраас бид нэр
яг одоо чи 7-р анги юм чинь 7-р ангийн төвшингийн л үзнэгээ суугаад байдаггүй гэсэн үг. Яг тухайн хүүхэд ямар төвшөнтэй байна? Тэрийг нь бол маш сайн тодорхойлоод за тэгээ хүүх багшаас төвшингөөс нь гадна хүүхдийн бас хүлээж авах чадвар ямар байна гэдэгт нь тохируулаад ингээд хүүхэд бүрт одоо тулж ажиллана. Ер нь бол баг хүүхэд болгонд өөр өөр хөтөлбөрөөр хичээл ордгоо гэсэн. Ингээд яг энэ нөгөө богино хугацаанд маш сайн үр дүн гарч байгаа. Тэгэхгүй бол яг нөгөө ерөхи боловсролын хичээл шиг нийт дунд нь заагаадах юм бол яг л ялгаагүй. Тийм үр дүн бол тийм богино хугацаанд бол гарахгүй. Гарахгүй шүү дээ тий. Тэгэхээр яг тулж ажиллаж өндөр үр дүн гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр багшийн бас онцлог байгаа л дээ ур чадвартэй багш өөрөө тухайн хүүхдийг одоо мэдрээд за энэ хүүхдийн онцлог нь юм бэ тийм учраас ингэж хичээлээ тайлбарлавал энэ хүүхэд илүү сурах юм байна гэд хүүхдтэй тухайн хүүхдтэй тулч ярьсан гэдэг байгаа нь тэрийг ярьж байгаа юм байна тий. Тий тий. Яг гоо. За ер нь бол манай багш нарын хувьд бол одоо за харга зүйн хамгийн гол нь маш сайн чадварлаг багш нар байгаа. За дээрэс нь нөгөө хүүхдээ ажиглах харах мэдрэх одоо чадвар бол нэлээ өндөр гэж хэлж болно. Одоо манай яг ажлын шаардлага ч гэсэн тэр байгаа. Зорж ирсэн хүүхэд болгоныг л бид нэр одоо яг маш сайн болох хэвээр гэдэг юм зорилготой ажиллаж байдаг. Өөрөлдөх юм бол одоо холоос хүртэл зориод ирж байгаа шүү дээ, тий. Налахаас зорж ирдэг хүүхдүүд байна. За өчөлтөр гэхэд надтай бас уцаар ярьж байсан. Уластаагаас ирдгээ бид нар бүр 3 цаг төгжрээд ирж байгаа гэд. За тэгээд орон нутгаас хүүхдүүд холбогдож байгаа. Их олон жил одоо тий танаа сурахыг хүсээд ингээд одоо сурах мөч маань ирлээ. Зорж очно. Заавал сурна гэмтчлэн ийм одоо зүйлсийг илэрхийлдэг, ярьдаг, чат бичдэг. Тэгэхээр бид нэр олвол энэ хүүхдүүдийн өмнө маш их том хариуцлага хүлээж байгаа. Үүнийг бол багш нартай бол маш их сайн ярилцдаг. Багш нар маань ч гэсэн энийг бол маш сайн мэдж байгаа. Тийм учраас багш болгон хүүхэд болгоныг одоо маш их сайн мэдрэн ойлгон за тэгээ хайрлна. Яг л одоо өөрийн эцэг их шиг ах дүү шиг ингээд хайрлаж сургалтад оруулдгаа гэж хэлж байна. Зуны хугацаанд одоо эцэг эхчүүд за энэ за нэг сар хичээл амраал те нэг сар жоохон амрааж байгаа за одоо нэг хүүхдээ одоо ингээ англи хэлний сургалтын сургая одоо нэг сануулахгүй болоод яг энэ хоолтойгоо айлаа идчихнэ гэл тэгдэг те эцэг хүүд. Тэгэхээр яг тэр хугацаанд яг англи хэлний сургалтанд хідээс хідэн насны хүүхдүүдийг авах боломжтой юм төрөвчлсэн байдлаар яаж сурах вэ? Нэг ангид одоо тоол төрөө ярьлаа шүү дээ бид нэр их хэмжээний хүүхдүүд авдаггүй их хүүхдүүд авахгүй тоо нь бол яг стандартын дагуу авдгаа гэдээ ярьлаа шүү дээ. За стандарт гэж ярьж байгаа. Энийг болохоор нөгөө за би бас өмнөх ярилцлагууд дээр бас дурдчихсан. 10 ер нь нэг ангид нэг 12-оос 20 хүүхэд байх нь яг олон улсын стандартад нийцсэн сургалт гэж үздэг. За өөрөлдөх юм бол яг энэ хэмжээний хүүхдүүдэд 40 минутанд яг академик цагаар багш одоо бүрэн сургалтыг ойлгох боломжтой хүүхэд болгонтой тулж ажиллах боломжтой гэсэн юм стандарт байгаа. Үүний дагуу явж байгаа. Тэгээд тэр тусмаа манайх бол 40 минут биш бүр 40 минутаар 3 цаг сургалт орж байгаа учраас багш бол хангалттай хичээл эхний 40 минутанд хичээлээ заалаа, онлоо заалаа. Бусад одоо 80 минутад нь бол хүүхэд болгонтой одоо сайн тулж ажиллахын боломж нь бүрдэж байгаа маа. Тийм учраас одоо эхний одоо нэг өдөр гэхэд л маш их хэмжээний одоо тий одоо хөтөлбөрийг багтаацсан байдаг. За тэгээд нэг 2 сарын хөтөлбөрт бол баг 2-3 жилийн ерхий боловсролын сургуулийн 2-3 жилийн хөтөлбөр дотор орсон маа. За харьцуулаад ингээд бодход жишээ нь хими хичээл ерхий боловсролын сургуульд нэг 7 өнөخت 2 юм уу за 3 удаа ороход нэг удаадаа 40 минутаар л орж байгаа шүү дээ. Тэгээд нэг ангид тэр чинь 40 ойролцоогоор нэг 35-аас дээш хүүхэд сурж байгаа. Гэт ингээд бодход хүүхдээ яг нөгөө тэрийг хэр зэрэг төвшөнд үзэмшгүү тий. Харин манай дээр нэг өдөртөө 40 минутаар 7 өнгийнх нь хичээлийг нэг өдөр орчиж гэнэ гэсэн үг шүү дээ тий. Тэгээд цөх хүүхдэд за багш яг тулж ажиллана гэхээр энэ бол үр дүн бол зайшгүй маш сайн гардаг. Топ Genius гэсэн Facebook page хуудас байсан. Page хуудаснаас мэдээлэл хад маш олон одоо хүүхдүүд үр дүн өгөө дамжилтаа одоо яшд бэлдээд хүссэн сургууллаа одоо ингээвсэн гэсэн маш их талархлын постуд их байсан. Тэгэхээр
Тана дээр одоо яшд одоо эртнээс бэлтгэж байгаа энэ зүний зорилгоо олгосон маш олон хүмүүс байгаа шүү дээ. Эцэгчүүд нь ч гэсэн. За энэ зүүн одоо чиний яг юу хийх ажил бол яг яштэл бэлдэрэж яг таг суугаараа гэдэг хүмүүсд болохоор жоохон жирхээ ч юм уу те. Яана би одоо хоцрогдлол ихтэй байгаа юм чи яаж яштэл одоо ингээд яг уу тэргүй хугацаанд сурмаар байна хоцорсон байгаа гэсэн хүмүүс их байгаа л бохол та. За эсэлтийн ерхий шалгалтанд аль болох эртнээс бэлтэх хэрэгтэй байдаг. А хүүхдүүдийн маань ойлголт, эцэгчүүдийн маань ойлголт болохоор 12-д нь орж байгаа л нэгэн болондоо хүүлж байгаа л гэж яриад байдаг. Тийм, энэ болохоор ер нь бол маш том алдаа гэж хэлнэ. А энийг бас их сайн анхаарасай гэж хүсэж байна. Аль болох 10-р анги, 11-р анги. Одоо болов 10-р ангиасаа гэсэн үг байхгүй юу? Тэ 9-р ангиас эхлүүлээл ер нь мэрэгчлээ сонгох юм нөгөө хүүхдүүд бие даах чадвартай болсон байгаа. За тэгээ 10-р ангиас нь яг бүр чиглүүлээд бэлдэж эхлэх хэрэгтэй. А за тэгээ 11-р ангид бол аль хэдийн нэ тэ а одоо бүр өөртөө ихтгэлтэй яг одоо өөрийнхөө сонгосон мэрэгчлийг сонгоо тэрүүгээрээ бүр хичээллээд бүр ингээд маш сайн болцсон байх хэрэгтэй байгаа юм. Бүх юма төлөвлөсөн байх хэрэгтэй. Тийм, ингээдж нөгөө ер нь их хүн алсын хараатай байх хэрэгтэй. Тийм, маш их тийм одоо цохон байгуулалттай, хувь хүний амьдралын менежмент бас хэрэгтэй. Менежмент зөвхөн бизнес юм байгуулалт биш. Алсын хараа зөвхөн бизнес юм байгуулалт биш байхгүй юу? Ер нь хүн өөрийнхөө амьдралыг одоо ингээд яаж амьдрах вэ гэдгээ маш их алсын хараатайгаар төлөвлөөд за түүндээ хүрэх юм одоо цохон байгуулалт менежментийг за тэгээд одоо төлөвлөгөө тактикийг гаргаж явах хэрэгтэй. Энийг бол би бас хүүхдүүдтэй хэлдэг. Одоо таарс эцэг их болгонд хэлдэг. Ингэснээр бол ер нь бол хүүхдүүд яг зөв мэрэгчлээ өөрийнхөө сонгосон зөв мэрэгчлийг сонгоод тэгээд түүндээ бас маш амжилттай суралцах. За тэгээд цаашдаа бас их сургуульд ороод одоо толгой өвтөхгүй сурч төгсөх юм боломжтой болно гэсэн. За тэгээд одоо яг нийгэмдэр анзаарэгдэж байгаа зүйлсүүд болохоор 12-д ороод ингээд сурах гээд ирж байгаа. Эсвэл ерхий шалгалтанда тэгэнгүүт нөгөө нэг сургууль хичээл дээр нь бас маш их завч хүлээгүү болгочихж байгаа 12 дугаар анги хүүхдүүдийн үед. А за чи одоо 12 штэ. Одоо ингээд заавал сургууль дээрээ байх хэвээр давталгаанд хамрагдах хэвээр гих мэтчлээ ингээд илүү одоо цаг гаргах боломжийг ер нь маш хязгаарладаг. Тийм сургууль дээр. Тэгээ үүнийг бас нөгөө 12 дугаар ангид орж ижил хүүхдүүд мэдэрнэ. Өмнө нь нөгөө мэдхгүй яг тэгнэ гэж мэдхгүй байгаад байгаа шүү дээ, тэ. Тэгээ орсныхаа дараа ямар ч цаг зав чөлөөгүй болоод ирж байгаа. Тэгээд нөгөө одоо бараг бүхэл багш нар нөгөө 12 дэх хичээлийн за тэрний 1 7 8 хичээлийн багш нар за чи одоо нэг 3 4 хүртэл тавтлах хийгээд ингээд суулгачихад байгаа байхгүй. Тэгэхээр нэмэлтээр яг нөгөө хүүхэд чинь сургалтын суя гэхээр боломжгүй болчихж байгаа. За дээрэс нь нөгөө 12 дугаар анги төгсөж байгаа учраас хонхны баяр одоо тян зүрийн зөвсүүд тохиолдно. Тэгээ өөрийнх нь сэтгэл санаа ч гэсэн нэг докторгүй байгааддаг. Тэгэхээр ер нь аль болох 12 дугаар ангидаа биш. Түүнээс өмнө эсэлтийн ерхий шалгалтанда бэлдээд 12 дугаар ангидаа юу хийх ёстой вэ гэхээр өмнө нь ингээ хоцрогдлоо арилгацсан. Өмнө нь ингээ тестэн дээр ажиллаад үзцэн тэ дөнгөж 12 дугаар ангидаа ороод биш. Өмнө нь ингээ тестэн дээр ажиллаад үзцэн ингээ байгаад 12 дугаар ангидаа түүнийгээ баттгаж явах хэрэгтэй. 12 дугаар ангид орохт нь одоо багш нар нь хичээл үзэхнэ шүү дээ, тэ. Тэгэхээр нөгөө өмнөх үзсэн зүйлсээ баттгаад багш нь тест ажиллахад зэрэг ажиллаад ингээд илүү олон тестэн дээр ажиллаад ингээд явж явах хэрэгтэй гэсэн үг. Маш хэрэгтэй зөвлөгөө өгч. Эцэгчүүд маань яг тулгаалт тэ 12 төгсөөл янго төхөнгүүтл тухайн одоо зун газ одоо ингээд чи юмаа илээ баттгаадах сураадах юу одоо мэдгүй байна. Гинтл ухаан орсон юм шиг эцэгчүүд нь хөдөлж эхэлдэг. Хүүхдүүд нь ч гэсэн бас яана одоо яаж өгөх гэж байгаа юм бэ гэл юунда яах вэ гэл зарим хүүхдүүд зорилгоош тодорхойлоогүй явж байдаг тэ. Тэгэхээр эцэгчүүд маань бас анхаарлаа хандуулад эртнээс хүүхдтэй бас эсэлтийн ерхий шалгалтанд нь анхаарад ямар мэрэгчлэлтэй болох чинь тэ хүүхдтэйгээ сайхан ярилцах хэрэгтэй юм байна гэж таны яриараас ойлголоо. Яг үнэн. Тэгээд одоо энэ зум болвол ерөөсөө оройтойгүй л тэ. Зум бэлтцсэн байхад 12 дугаар ангид болоход толгоо өвтөхгүй сурна. За дээрэс нь мэрэгчлээ би зөв сонгоход энэ бол маш чухал нөлөөтэй гэж бас хүмүүстэй хэлдэг. Ямар нөлөөтэй байна вэ гэхээр за манай дээр бас өмнө бүр тэр чинь 10 дугаар анги өгсөн шттэ. Би ингээ математикта сайн, математикаа илүү гүнзгийрүүлнэ гэд ирж исэн. За тэгээд
математикаараа маш сайн сураад 2 сарын тухайд манах ээж 2 сард бэлд 2 сарын хугацаанд бэлддэг гэсэн. Яг ковидын өмнө л дөө. Тэгээд 2 сарын хугацаанд математикийг сураад оо маш үр дүнтэй юм байна. А ер нь бол бүр суураас нь үзэж байна. Ер нь бол миний ял гол зорилго бол эмч. Тэгэхээр би хиймд нас суугаад үзье. Би яг зүгээр математикта гайгүй юм чи хийм идэхгүй юм чи угаасаа манай сургуульд хийм ордоггүй. Тийм учраас би эмч болох боломжгүйгээ ингээ бодоо явчихсан хөхд хийм суусан. Тэгээ хиймдээ 2 сар сураад бүр маш сайн болоод тэгээд одоо нөгөө 11 дугаар ангиас эхэл суусан гэсэн үг. За тэгээд хиймдээ маш сайн болоод одоо хими бүр одоо нөгөө эсэлтийн өрхөө шалгалтаа өгөөд бүрхний ангаахт бүрхний 3-т ч ихсаад тэгээд одоо ангаахт маш амжилттай сураад явж байгаа юм хөвгт байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө ямар ач холбогдол эртнээс ингээд бэлтгэх нэм ач холбогдолтой байгаад байгаа. Яг өөрийнх нь зорж байгаа мэрэгчлэр сурна. Тэгээ хоцроглоо бүрэн арилгах. Тэгээд цаашдаа бас өөрийнх нь амьдрал нь тэр чигээр бас өөрчлөгдөж байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тийм байна. Нөгөө талаас хүүхд өөрөө сурахыг хүсэж дээ, нэрмэлцэж дээ, тийм ээ. Өөрөө хиймдээ хичээлж байгаагүй. За одоо ингээд үзьяг ингүүт сурах гэж хичээж байна. Нөгөө талаас багш өөрөө бас маш богино хугацаанд маш сайн арга барил нөгөө хүүхэд заасан байх нь шүү дээ. Ер нь бол ингээд тий. Заах арга барил дээр одоо хүүхдүүд маш их одоо анхаарч идэг тий. Багш маань одоо ямар шин хүн байх юм бол яхан бол их юм бол гэсэн бас нэг тийм хүүхдүүд бас санаа зовлонтой байдаг. Тэгэхээр та урдны нэг ярилцсан дээр ярьжсэн шүү дээ. Нэг удаа да ингээд манай дээр хурц ирээ суух боломж байдгаа гэдэг. Тийм. За ер нь нөгөө нэг хүүхэд яг өөртөө тохирсон таалагдсан юмдаа сууж ийж л үр дүн гарна. Тэгэхгүй одоо хүчээрч гэдэг юм уу? Эцэгхэн чинь заавал сух хэвээр сон шуучээ гэдэг. Ингээд загнаад ч гэдэг юм уу те дургу байхад нь хүчээр ирүүлчих юм бол одоо хичнээн сайн сургалт орсон ч гэсэн хүүхэд одоо нөгөө дарамттай сурж байгаа гэдэг утгаараа үр дүн мэдээч хэрэг одоо арай бага гадаан гараад мэдээж хэрэг яг хүүхэд нөгөө нэг ирээд ойлгохгүй байсан зүйлээ ойлгоод ирэхлээрээ одоо багш нарын хандлага манай одоо юу гэдэг орчин нөхцөл юмд юмнаас шилтгаалаад дуртай олж байгаа хүүхдүүд бүр бараг дийлэн хинэлтэй тий. Үнэхээр дургүй хүүхдөт бол тэр бол үр дүн гарахгүй. Би бүр шал өөр мэрэгчлэр явах байсан ингээд сууж байгаа хүүхдөт бол хэцүү шүү дээ тий. Одоо магадгүй уралгаар явах гэж байсан хүүхдийг хуйлчаал гэж сулгацсан болвол хэцүү гэсэн. Тэгэхээр гэхдээ яг нөгөө үнэхээр зүгээр би ойлгодукгүй гэд ингээд дургүй байсан хүүхдүүд бол ойлгоод ирэхээрээ маш их дуртай болчихж байгаа. Тэн дээр бол санаа зовлтгүй дээрэс нь би үнэхээр маш их хоцрогдолтой. Тэгээ хүүхдүүдийн дунд ингээд тий ганцаараа ойлгохгүй ингээд ах юм биш үү би жоохон хичдэгэ гэмшил хүүхдүүд бас юм асуудаг л та. Эн дээр бол ямар санаа зовх зүйл байхгүй. Энд бүгд одоо нэгч доглох хүүхд байхгүй. Энд бүгд яг одоо тий сурах хүсэл эрмэлзэлтэйгээр богино хугацаанд одоо сайжрахын тулд ирж байгаа хүүхдүүд байгаа учраас ерөөсөө нэг нэгийгэ тэгнэ гэсэн юм ойлголт бол байхгүй. Дээрэс нь багш одоо юу гэдгийг загнаад байна. Чи юм ойлгохгүй байна гэдэг ингээд загнана гэсэн ойлголт байхгүй. Одоо үргэлж ингээд дэмжиж тусалж байгаа. За дээрэс нь хүүхдүүдийг бас яг өөрийнх нь одоо 12 дугаар ангийн хүүхэд мөртлөө 11 дугаар ангийн хүүхэд мөртлөө одоо арай жоохон өөр өөр анги руу оруулчихж байгаа. Дотор нас ангилаад за бүр их хурдтай хүүхдүүд нэшээ. За арай жоохон удаан ойлгож хүүхдүүд нэшээч гэдэг юм уу. Ингээд адилхан анги мөртлөө арай жоохон бас одоо нөгөө хүүхдийнхээ онцлогоо шилтгаалаад оруулчихна. Тэгэхээр тэн дээр бол ерөөсөө айх ичих санаа зовх зүйл байхгүй. За дээрэс нь нөгөө ихний нэг өдөр одоо сууж үзэх боломж олгодог. Тэгэхээр одоо үнэхээр таалагдчихвэл дараагийн өдрөөсөө төлбөрөө тушаагаад явж болдог байхгүй юу? Тэр бас хамгийн том давуу тал тийм хүүхэд одоо өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүйн онцлог бас өөр болсон байна. Харьцангуй өөр байна. Тэгэхээр би өөрөө их юм судалж үзээд өөрөө ингээд эцэг эхчүүдтэй би дагаад за би энд сурмаар нэг өөртөө санал болгодог болсон болохоор бас очиж суугаад бас багшигаа миний арга барилд нийцгэн үү багш маань таалагдах нь уу таалагдахгүй нь уу яг сайн зааж гин үү гэд өгтөч одоо аягүй сайн судалдаг болсон байна шүү дээ тий. Яг үн тий. За түрүүн тэгээ нөгөө математик ер нь манай бүх хичээлүүдийн хувьд багш нар олвол одоо заах арга зүй бол маш сайтай гэж хэлж болно. За тэгээд физик дээр гэхэд жишээ нь
одоо шүтээсүр орох гэж байгаа хүмүүс байгаа тий. А богино хугацаанд одоо маш сайн хүмүүс хүртэл ирдэг. Тий. А би сайн. Гэхдээ ямар ч гэсэн танаа дээр ингээд сурья, ээжтэй бэлтээ гэдэг ингээд ирэхэд а одоо улам илүү сайн болоод ингээд гарч байгаа. Тэгээд физик дээр гэхэд 800 оноо авсан хүмүүс байна. За ер нь бүх хичээл дээр одоо маш өндөр амжилтууд гаргаж байгаа хүмүүс байгаа. Бүр одоо хичээлтэй бүр 7-р ангийн төвшөнтэй байсан тий математикийн хүүхэд хүртэл а та санхүү эдийн засгийн руу моис руу чөлөөтэй орчиж байгаа. Тэгэхээр ерөөсөө сургалтын чанар бол манад одоо хамгийн нэгдүгээр номер нэг зүйл. А үүнийг яаж гаргаад байна вэ гэхээр бид нар бол яг л хүүхэд бүрийн онцлог тохирсон байдлаар за тэгээд хөтөлбөр бол бас бидний өөрсдийн онцгой гаргасан хөтөлбөр байдаг. А одоо гол гол хамаг одоо гол чухал зүйлсүүдийг л үздэг гэсэн. А за тэгээд дунд анги, бага анги ч гэсэн мөн ялгаагүй. А дунд ангийн хүүхдүүд жишээ нь хэд одоо 7-р ангийн хүүхэд байлаа гэхэд чи 7-р ангийн л хичээлийг үзнэ гэхгүй 5, 6, 7-р ангийнх нь хичээлийг үзчихэж байгаа. Тэгэхээр нөгөө одоо маш сайн суур тавигдана гэдэг нь л чухал. Суура их сайн тавьчихлаэр цаашаа бол ямар ч хүнд бодлого, ямар ч хүнд юм байсан маш хурдтай сайжраад ирдэг. А ийм онцлогтой байдаг л та. Одоо бэлтгэл хүүхдүүд 1-р ангид эсвэлх гэж байгаа хүүхдүүдийн эцэг эхчүүд байна. Бэлтгэл ангид их эхлээ заавал явуулах шаардлагатай байна. Сургууль болгон өөрсдийн шалгалт авдаг болсон байна. Тэ 1-р ангид эсвэлхийн тул. Тэгэхээр эцэг эхчүүдийн тийм групп байна л да. Би бас судалж үзлээд гисэн хүүхдүүдийн эрчимтэй энэ зуны хугацаанд бэлтгэл ангид нь ягаад одоо тэр сургуульд оруулах гэсэн тэр материал нь ямар материал ирдэм бол зөвлөгөө өгөөч гэсэн тийм эцэг эхчүүд зөндөө байдаг юм байна. Харахаар. Тэгэхээр бэлтгэл ангид ер нь хүүхдүүдээ сурахын давуу тал нь юу юм? Ягаад зарим эцэг эхчүүд за өөрсдөө ингэж явж байгаа л тэнцвэл бол дараагийн хөвлөөр нь тэр сургуульд оруулнаа гэрээд идэх шүү дээ. За манай бэлтгэл анги байгаа. Тэгээ мэдээч хэрэг бэлтгэл анги бол чухал. За бэлтгэл анги нь яг манайха одоо яг тэр сургуулийн тийм хөтөлбөр гэж бол бэлддэггүй. Яг уу тийм шаардлага одоо хүсэлтүүд бол ирж байгаа. Яванда одоо төлөвлөж байна. Одоогоор бол яг одоо яг гэдэг нэг хүүхдийн 1-р ангид нь ороход зориулсан ерөнхий одоо хөтөлбөр бол байгаа гэсэн үг. Гэхдээ мэдээч хэрэг маш сайн. Тийм. Бэлтгэл ангид одоо орцсан энэ хүүхдэд нэг сууж сургая да гэж хэцэгчээд гэдэг штеп. Эсвэл гарын зөвшрүүлээд за одоо цэцэрлэгийн танхимаас сургуулийн танхим руу шилжиж байгаа хүүхдүүдийн сэтгэл зүйд нь бол өдөржингөө нөө идэж уумаал дураараа байсан хүүхдүүд чинь нэг санал дээр суугаал ингээх сэтгэл зүй бас хүнд тусах те хэцэгчүүд ядрах болоо яана гэж байнга айцтай байдаг. Тэгэхээр багаснаас би даа сурах тал дээр анхаарах хэрэгтэй юм шиг байна те. Тийм нөө ер нь хамгийн эхний багш бол маш чухал үүрэгтэй байдаг. За бэлтгэл анги те за тэгээд 1-р ангийн багш нар бол яг тухайн хүүхэд цаашдаа яаж сурах вэ гэдэг бол хамгийн чухал нөхцөлийг тавьж өгч байгаа. Тэгэхээр энэ дээр бол их нухацтай маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд манай бага ангийн багш нарын хувьд болохоор за харах зүйн бүр зөвлөх зэрэгтэй. Одоо өөрөөр хэлэх юм бол за харах зүйг одоо багш нарт тийм заадаг тийм багш нар байдаг гэсэн үг. Тэгээ хүүхдүүдийг ер нь маш сонирхолтой байдлаар одоо дүнгийн нөгөө цэцэрлэгээс орж ирж байгаа хүүхдүүд чинь нөгөө ойлголт нь жоохон зөрүү гарна. Түүн дээр нь бас ингээд одоо арай хөвчөлтэй байдлаар яаж одоо ойлгуулах, ухамсарлуулах, сурагч болж байгаа гэдгийг яаж ухамсарлуулах уу гэдэг тал дээр нэлээх ажилтдаг ийм багш нар байгаа. Тэр дүнгийн бас сугаад харуулж үзэж байгаа үзэгшд байгаа байх. Тэгэхээр зуны яг эсэлтэд ямар ямар эсэлтүүдийг авч ийн те тэр тал дээр дахиад хэлээд өгч. Манайх болохоор 2 сар, 3 сар гэсэн одоо үндсэн хөтөлбөрүүд байдаг л да. Бага анги, за дунд анги, ахлах анги буюу 10-р анги хүртэл 1-ээс 10-р анги хүртэл манай 2 сарын хөтөлбөртэй байдаг. 2 сар дотроо одоо эхний 1 сард бол суура маш сайн тавиад 2 дахь сараасаа гүнзгэрэд буюу өөрийнх нь ангийн төвшөнд маш сайн бүрэг эзэмшүүлээд ингээд төсөлт хөтөлбөр байдаг. Зуны хугацаанд болохоор эрчимжүүлж арж байгаа.
Хэрчимжүүлэн гэдэг маань хөтөлбөр нь бол яг орох цаг нь бол адилхан 80 цаг, 2 сарын 80 цаг гэдэг. А үнийг 7 хоногийн 3 ордог гэсэн бол 6 удаа оруулаад шахаад орж байгаа. Тэгээ бусад хугацаанд нь хүүхдүүдээс амрах хэрэгтэй байдаг учраас ингэж хэрчимжүүлж өгч байгаа. Дээрээс нь орон нутгийн хүүхдүүд маань одоо тал бүрээс бүхэл аймагаас ирж байгаа. Бүр Баян Улгийгөөс Ховдоос гээд ингэж ирдэг. За Эрдэнэ Дархнаас бүр маш их ирдэг. Тэгээд энэ хүүхдүүдэд бас нөгөө гэрээсээ хол байна гэдэг чи хэцүү шүү дээ. Удаан хол байна гэдэг хэцүү учраас бид нар ингэж хэрчимжүүлж өгч байгаа. Тэг хамгийн гол одоо шаардлага нь бол энд байгаа. Тэгээд энд нэг сарын хугацаанд яг байр байна уу гэж асуугаад байдаг. Бид нар нөгөө оюутан биш энэ чинь нөгөө нэг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд учраас бид нар яг эцэг эх шиг нь байранд ингээ харж хандна гэсэн бас хэцүү байгаа. Бид нар судалж үзэжсэн. Тийм учраас тийм тусгай бол байр байхгүй шүү. Аа одоо өөрийнхөө яг нөгөө найдвартай ахトゥ хамаатан садангаараа одоо тий харгалзуулаад сургалтандаа одоо гертэнд байлгаад нэг сарын хугацаанд тгээ сургалтандаа сулах боломжтой. Өөрөлдөх юм бол 7 хоногийн 6 өдөр буюу өдөр болгон одоо нэг хичээлтэй сууна гэсэн. За дунджаар хүүхдүүд нэг ганцхан хичээлд бас нэг ирчээ суудаг үлдээ. 2 юм уу 3 4 хичээл зэрэг суудаг байгаа. Дээдлэн 4 хичээл суух боломжтой. Тэгэхээр цаг зөв хэмнэх нь тийм цаг нь ол зүрнэ. Давцхуу гэдэг аягүй хүүхдүүд асууж илээ. Би ингээ 3 хичээл суух гэсэн цаг нь ингээд давцчих үү дээ гэд ингээ асуугаа да. А тийг ер нь ол тэгдэггүй. А зөрүүлээд нэг өдөртөө одоо бүх хичээлдээ сөх боломжтой. За энэ дээрээс бас нэг асуулт гарч ирж байгаа. Би нөгөө нэвтрүүлгийн эхэнд бас хэлжсэн. Орон нутгийн хүүхдүүд маань бас ингээд зарим зүйлийг ингээд би мэдээлэл хүргэмээр байгаа нь. А одоо юу гэдгийг энэ одоо хитрхийн ийм одоо шахсан хөтөлбөр юм биш шүү. Хүүхдүүд хитрхийн ингээд одоо шахчихаар ойлгохгүй юм биш үү гэсэн эсэх ихчүүд маань асуугаад байдаг байхгүй. А энэ дээр болохоор үгүй харин ч илүү одоо мана дээр явагддаг 9-6 сарын хооронд явагддаг энгийн одоо 2 сарын 3 сарын шахаагүй хөтөлбөрөөс илүү баг ингээ анзарч байхад маш олон жил яг ингээ зун шахаж байгаа. Анзарч байхад баг 30% илүү 30%-аас баг илүү хөч байж магадгүй. Илүү өндөр үр дүн гарч байгаа. А за яагаад гэхлээр а одоо энэ одоо 9-9-оос одоо хичээлтэй үед гэсэн үг шүү дээ тийм ерхий боловсролын сургуулийн хичээлтэй хүүхдүүд маань өглөө хичээлтэй суугаад магадгүй даалгавартай одоо 10-ад хичээлийн даалгавартай тэгээ хажуугаар нь мана дээр ирээд 2 3 4 хичээл суугаад явдаг байхгүй тэгээд явж болж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо сургуулийн одоо зуны амралтаар 3 4 хичээл суух гэдэг бол тийм өндөр ачаал биш ээ гэж хэлмээр байгаа. За дээрэс нь яагаад тийм өндөр үр дүн гараад байна аа? Яагаад 30-аас дээш хувийн өндөр үр дүн гараад байна гэхээр энгийн үед болохоор хичээлэн дундуур даалгуур нэтрэ гэд ингээд холтхоос гадна нөгөө 7 хоногийн 3 өдөр орхолоор дунд нь нөгөө завсарлаад байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр зарим нэг зүйлийг ямар ч хүн бас нэг жоохон мартах гад идэг. Харин 100 болохоор өдөр болгон орчхоор ямар ч нөгөө мартах гэсэн процесс байхгүй. Дөнгөж өчөртөрхөн үдсэн зүйлээ санаж байгаа учраас тэн дээрээ одоо ахисан байгаа дээрээ ахиад ахиад авчиж байгаа учраас нөгөө бараг даабалцсан их өндөр одоо нөгөө хурдан ойлгох илүү сайжрах гэдэг ийм процесс явагдаж байгаа. Энэ бас хүний бүр тайлбарлал нөгөө хүний тархины хүлээж авах чадвартай хүртэл холбоотой. За тэгээд сарын хугацаанд бол одоо 2 сарын хөтөлбөрөөс одоо ямар ч нөгөө илүү тийм өндөр ачааллал бол гарахгүй. За дээрэс нөгөө богино одоо нөгөө цөөхөн хичээл богино хугацаанд төвлөрж байгаа гэдэг утгаараа нөгөө олон хичээл биш шүү дээ тийм ээ. Зуны хугацаанд нэг 2 эсвэл 3 4 хүн хичээл төвлөрж байгаа гэдэг утгаараа үр дүн бас өндөр гараад байгаа гэж хэлж болно. За эсэлт өрхөө шалгалтын хувьд болохоор 3 сарын хөтөлбөрийг манах 50 хоногийн хугацаанд шахаж байгаа. Яг өнгөрсөн жилүүдэд 45 хоног яг нэг дахин баг шахдаг байсан. Энэ жил манах нөгөө оролтуудаа нэмсэн байгаа. Түүнтэй холбогдуулаад 50 хоногийн хугацаанд ээшт яг бүрэн бэлтнэ гэсэн үг. За баярлалаа. Эцэг эхчүүдэд маань маш сайхан зөвлөгөө өглөө. За мөн нэгээс 12 дугаар ангийн хүүхдүүд маань бас үдсэн бол та бүхэн бас хоцрогдлоо арилгахыг хүсэж ивэл за мөн дээрээс нь зуныг үр дүнтэй өнгөрүүлэхийг хүсвэл бас манай доор гарч байгаа утсаар холбогдоод
та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах бүрэн боломжтой. За, Майд цэцэг багштай баярлаа. Маш сайхан зөвлөгөө эцэг эхчүүдэд хүргэлээ. Ерөнхийдөө бол эцэг эхчүүд маань ойлгосон байх гэж найдаж байна. Таны ажилд амжилт хүсье. За, та бүхэн бүгдэнд амжилт хүсье. За, гэгээ өглөө ярилцлагын нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгчтэй баярлаа. Дараагийн цачинтай хэрэг уулзъя.